Улсын их хурлаас мал амьтны эрүүл мэндийн тухай болон генетикийн өвчин тухай хуулийг одоо батлан хэрэгжүүлж байгаа. За энэ хуулийн дагуу бол Монгол улсад импортоор оруулж ирэх экспортод гаргах малын үржлийн малыг бол тодорхой хэмжээний тусгай зөвшөөрөлтэй байхаар ингэж одоо хуульчилж өгсөн. А зөвөр үржлийн бус малыг одоо экспортод гаргавал энэ дээр одоо хураамжийн асуудал тусгагдаагүй байгаа. Яг бодиттой хууль хэрэгжүүлэх явцад гарч байгаа одоо асуудал, зохицуулмаар асуудал ямар асуудал үүссэн гэхээр одоо таварын малын ангил дотор үржлийн мал одоо экспортод гарах эрсдэл бас байгаа учраас тодорхой хэмжээнд одоо тусгай зөвшөөрөл хураамжтай болох нь зүй тема гэж бодож үржлийн малын хураамжийн 80% бодож үржлийн бус малыг экспортод гаргахад одоо тусгай зөвшөөрөлтэй болгоё гэсэн саналыг оруулж байгаа. Энэ маань одоо хууль хоорондын уялдааг сайжруулах зорилготой хуулийн төсөл байгаа. Хуулийн төслийг хилцэн шийдэх үсэ.